Магадгүй тэр эцэг их өөрөө нэлээ их мэдрэмжээ төгчсөн. Тийм ээ, өөрийгөө төгчсөн. Ер нь хатуу ээжээж, шаргуу хөдөлмөрлж ээж, тийм ээ. Ингээд бүр зүтгэжээж л амьдралыг бүтээн гэдэг магадгүй юм хатуу үзэл, тий, хязгаарлагдмал итгэл үнэмшилтэй гэж болох байхгүй. Тэгжээж тодорхой хэмжээнд одоогийн амьдралаа бас бүтээсэн байж болно. Яг одоогийн амьдралаа та энэ төвшөнд тэр сэтгэлгээгээр бүтээчлээ. Дараагийн төвшөнд гараа гэж бодож бол тэр хатуу үзлийг эвдэх бол, тийм ээ. Мэдээж хөдөлмөрлөнө. Гэхдээ яаж ухаалаг хөдөлмөрлөх вэ? Тийм ээ. Тэр сэтгэлгээний магадгүй цаана маш их өөрийнхөө мэдрэмжийг дарсан учраас хүүхдээ хийж гисэн мэдрэмжийг дардаг, тий. Тэгээ магадгүй би уйлчих юм бол бүх юм нурчин. Миний нуруунд дээр асар их ачаа байгаа. Би уйлаад гуних үед намайг дагаад бүгд нурчдаг. Надад орон зай, цаг хугацаа байхгүй. Надад уйлах хэрэг байхгүй, тий.